주드르 벤가 어른들 아서 엠제고니 간서 열었을 때나 니일딘 술책 딤치게 된 뜻을 내리듯이었습니다. 누가 바라 매트라 내리듯이 오른 게 발사할 때 미니미터 인사원이 아론질이 오면 열지선 뜻을 인 뜻을 야가 떠떠 이렇게 저거 걸래 유운들 같이 다 걸래 야무르 시들 홀린 뜻을 외치죠 걸래 자 허이튼 төсөв бол тэлсэн байгаа та бүхэн мэдж байгаа. Тэгээ төсвийн төсөл зааснаар болвол алдагдлыг засгийн газрын үнэтцаас дотоодын зээлээр нөхөхөөр тусгацсан байгаа. Өөрөөр хэлбэл засгийн газар төсөв нөгөө хувийн хэвшил очих ёстой мөнгийг бондороо зээлээрээ татаад авчих нь шүү дээ. Тэгээ төсвийн зарлага болгоод хувирах чинь. Ингэхээр харин нөгөө хувийн хэвшлийг дэмжих ёстой төрөнг ишүүд яриад байгаа зээлийн хүү буурах тухайн нөхцөл байхгүй болчихж байгаа юм аа. Тэгэхээр хатуу бодлого явуулна зайлшгүй гэж ойлгож болох уу? Яг ингэж үзэх юм бол зээлийн хүү буурахгүй. Зээлийн хэмжээ өсөхгүй. Тэгээд сая гишүүдийн яриад байгаа иргэдийн хүлээгээд байгаа тэр нөхцөл байхгүй байгаа юм аа. Тэгэхээр та бүхэн энэ дээр тодорхой хариу хэлээч ээ. Төсвийн тэлэлттэй холбоотойгоор мөнгөний бодлого явуулах орон зай байхгүй байна аа. Хэрн мөнгөний бодлого бодиттойгоор явуулах боломж байгаа мó байхгүй мó. За гуравт нь инфляцийн тооцоон дээр нэг хоёр зүйлийг тодруулж өгөөч. Энэ баримтчигт цахилгаан дулааны үнийг нэмэхтэй холбоотой нэг ч өгүүлбэр, нэг ч нөлөөллийн тухай байхгүй юм лээ. Тэгэ энийг яаж тооцож байгаа вэ? Хэр бодиттой, хэр нөлөө үзүүлэх вэ? Хоёрт нь Хоёрт нь юу зам тээвэр логистикийн зардал зөвхөн инфляци гэсэн үгэнд дотор орсон байх шиг байна л да. Яг энэ бомбтуудын сэргэл, бомбтуудын нэвтрэх чадвар болон тээвэртэй холбоотой, логистик холбоотой, агуулах савтай холбоотой энэ зардлын нөлөө инфляцид хэрэг байдаг юм бэ? Хэрэв төсөв нь ингэж тэлж байгаа бол мөнгөний бодлого орон зай байхгүй байгаа бол хэрэгчл инфляцийг нөгөө зорж байгаа төвшөндөө барьж чадах уу? За ярил. За хариулт өгье ажлын хэсгийн 2 дугаар микрофон баяр даваа дарга. Найдлагын шинэ асуултанд хариулъя. 1-р нийлүүлэлтийн сүлжээний санхүүжилт нэлээд идэвхтэй банкуд дээр энэ арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа. Хамгийн сүүлд Монгол банк банкудтай ажиллаад тэгээ зохицуулалтын дээр нэг өөрчлөлт оруулсан. Зохицуулалт нь юу вэ гэхээр зэрэг одоо олгож байгаа зээлийн зохицуулалтын журмаар бол дандаа үл хөдлөх газар гих мэт барьцаалбар шаардж байгаа. А харин зээлийн барьцаа хөрөнгийн үнэлгээний шинчилсэн одоо журмаар 2024 оны 7 сараас эхлээд гэрээ барьцаалж болно гэдэг ийм заалт орж ирсэн. Тэгэхээр энэ гэрээ барьцаална гэдгийн цаана бол үл хөдлөл гэрээ барьцаалсан тохиолдолд үл хөдлөх хөрөнгө шаардахгүй байж болно гэсэн ийм агуулга. Гэрээ гэдэг дотор нь бол борлуулалтын гэрээ, за авлагын гэрээ энэ бүх зүйлүүд бол дотор нь орж байгаа учраас нийлүүлэлтийн сүлжээнд орж байгаа аж ахуй нэгж бараа бүтээгдэхүүнийхээ борлуулалтын гэрээг барьцаалаад эргэлтийн хөрөнгийн зээл авахын болцоо нэгдэж байгаа. Зохицуулагч байгууллагын зүгээс энэ орон зайг нээж өгсөн гэсэн үг. За төсөв тэлж байгаатай холбоотойгоор бас мөний бодлого дээр орон зай үүсэх үү гэвэл ер нь яг одоо ингээ харах юм бол орон зай бол баг гэдгийг Монгол банк хэлж байгаа. Гэхдээ орон зай үүсгэх хэд хэдэн одоо боломжууд бол байгаа. Нэгдүгüүрт нь бол хэрэглээний сагсны 417 бараа бүтээгдэхүүний бүтээгдэхүүнээс зөвхөн 20 нийт инфляцийн 50-60% тайлбарлаж байгаа. Энэ дотор юу байгаа вэ гэхээр зэрэг энэ 20 бараа бүтээгдэхүүний тал нь хүнсний нэрийн бараа бүтээгдэхүүн байна. Энэ хүнсний нэрийн бараа бүтээгдэхүүн дотор мах, горил, хүнсний ногоо, сүү гэсэн ийм бараа бүтээгдэхүүнүүд нь өөрөө болон түүгээр үйлдвэрлэгдэж байгаа бараа бүтээгдэхүүнүүд байна. Тэгэхээр энэ бараа бүтээгдэхүүний үнийн тогтвортой байдлыг нийлүүлэлтийн сүлжээгийн улирлын үнийн савлгааг би болохгүйгээр тогтвортой байлгахад энэ чиглэлээс ирж байгаа юм нийлүүлэлтийн шинжтэй инфляцид бол шийдвэрлэгдэх бололцоотой. Энэ нийлүүлэлтийн шинжтэй инфляц шийдвэрлэгдэх юм бол инфляцид хариу үйлдэл үзүүлж мөнгөний бодлогын хүү чангарах ийм шаардлага бол багаснаа гэсэн үг. Инфляцийн тооцоо судалгаан дотор цахилгаан дулааны үнийн нөлөөллийг бол оруулсан 30% үнийн өсөлт гэж бол оруулсан. Энийн нөлөө 2025 онд 0.8 дараагийн жилд нь бол 0.41% ийм инфляцийн нөлөөтэй гэж асуудлыг одоо тооцоо байгаа. Гуравт асуулт зам тээврийн энэ тээвэр логистикийн асуудал маш том нөлөөтэй. 21-22 оны энэ цар тахал
олон улсын харилцааны хүндрэлтэй нөхцөл байдлаас болоод тээврийн салбар дээр доголдол үүссэнтэй холбоотойгоор 22 оны дунд 16.9% хүржсэн инфляцийн 4/1-ийг энэ тээврийн зардал дангаараа тайлбарлаж ирсэн. За түүнээс хойш энэ салбар дээр арга хэмжээ авсны үр дүнд бол инфляцид бас тодорхой инфляцийг бууруулахад дэмжлэг үзүүлсэн гэж ойлгож байна. Гэхдээ асуудал ахад бүрэн шийдэгдээгүй хэвээрээ байгаа гэдгийг одоо энэ олон улсын тээврийн энэ зах зээл дээр гарч ирж байгаа тээврийн дэд үзэс дээр гарч ирж байгаа нөхцөл байдлууд олон улсын харилцааны тэр улаан тэнгис дээр үүсэж байгаа нөхцөл байдал бол үүсгээд байгаа. Тэрний ул мөр нь бол тэнжээний бомбон дээрх асуудал бас контейнерийн бөөгнөрл бас бүрэн шийдэгдэхгүй хэвээрээ байгаа. За жил гарны өмнөх санхүүгийн доктортой байдлын зөвлөлийн зөвлөмжн дээр